Орчлонд мэндэл жирээд, олигтайхан товолж инээж, хүй чи байсы жам жагүй, дүнгүж дэрүү настай мүнг цаяху. Аминасан зурудар алдаад, ачит эмчнэйн сайн үс, эрхэм нэнчин сэдгэлэйн ачаллаар, эргэж хүн болсны нэгэн байрыг, ховод аймгийн бойнд сумын хүний хэмчин салбрэйхан тая бэд хуалцж байн. Тэрүүдэр нэгдүгэр сэрин гучин. Ховод нутагт хүйтнээрч охтхан чарягүй. Буинт голын бургаса самтайган, бүрлсүү тайн үлмий цастайган, чухмал идэр юсийн жавар ид тачинж байсан үй билээ. Хадамдан очиж сар шингийн золголт хийсэн бэгзийн монцоо гэгч энэ залуу эр. Дөрвөн настай хүүгэн хээр шүнийн талд арав гаруй цаг орхисны үнийн төв ингэж ихсэн юм. Эрсэн маш их хөтөн сонирсан. Би энэ сэрэд ирсэн чинь таараа дагжаад чичрээд бүрхөлдөх шахсан. Тэгээд одоо энэ штэй шарсан чинь миний зөөхөн талд нэг байшин байсан. Гэрэлтэй байшин байхаар нь явуулчихсан чинь манаач байсан. Тэгээд манаачд очиод учир байдлаа хэлээд би одоо ингээ хөлдөж осох шах чи ингээ хэр хэвчээч. Надад байранд оруулаач гэсэн чинь манаач оруулсан. Манаачийн байшинд ороод ирсэн манаач пеншиндээ нүүсгэчих сайхан дулаах орой байсан. Тэгээд пеншин дээр харцаа байсан. Тэр харцаанаас уугаад Доктор жоохон бүдээсэд тэнд нэ жоохон дөгчээрэд унтчихсан. Тэгжээсэн манаач надад дуудсан. 8 цаг болох ч анаа даажил хүлээцэх ч ажи явж ийзэж гэсэн. Тэгээ би хаашаа гэрг явжсан нэг таньдаг залуу таарцсан. Тэр залуу чи хүүхдээ яцсан бэ? Өчигдөр чи хүүхдээ ороо явжсан штэ гэсэн. Гэтэл миний толгойн дундор модар татаад авсан шиг ухаан санаа базаарчих. Тэр залуу Хурдлал хойдоо чи хаана аль зүглэлд хаана хэвчээ тийшээ явъя оч шай гэсэн. Би тэр зүглэлд л хэвцэн гээд нөгөө залаг дагуулад хоёулаа явж явсан нэг бүйдээс харин өнцгцэн л. Тэгээд одоо аяг бол энэ мөн байхтай гэж би бодсон. Одоо явж ясан яг хүрээд ирсэн чи яг мөн байсан хүүхдээ шараад гэтчихсэн нүүр амд цантчихсэн нүдэн ороо дээрээ гарцсан. Көшөөтэйгээ хараа тагаан хөшчихсэн. Аман ангаатсан хамраасан жоохон цус гарцсан. Мэс мэсэн таг цантчихсан байсан. Тэг хүүхдийн нүдэн дээр дараад үтсэн чинь нүд нь ямар ч хөдөлгөөн байхгүй. Тэг хүүхдэн нэг муха чарлаад би сексрэл тэврэл чихэндээ бариад үтсэн чинь сонсогдох юм угаасаа байхгүй байсан. Миний чихэнд бол тийм цог зүрхийн цогт юм. Тэгэл хүүхдэн аваад одоо би яах вэ гэсэн чинь нөгөө залуу наач одоо нэгэн төнгөрцөн хүүхдэн одоо яах вэ хааш очих юм дэглүү очичаа би хүн амьтанд хэлье. Гэт тэр залуу хүн амьтанд явуусан би хүүхдэд аваад юм дэглүү өгөөсөн. Долчин гэдэг буян сумын хүний хэмчин энэ салбарт жижүүрийн сувилагч ажилтаа. Энэ хүүхдийг иг орж ирэхэд жижүүрийн энэ өрөөнд баг эмч Эрдэнэ Очир байсан. Асрагч тэрний цэвэрлэгээ хийж байсан. Энэ үед бол хүүхэд хөлдөр төрчихсөн. Амгийн мэт байсан. Баг эмч Маржан Бидөрүүг хансан гүсгийг нь тайлж баг эмч Эрдэнэ Очирын заалтаар зэрэгцүүлтийн тариа хийсэн. Баг эмч Маржан
Ана эсвэл дээр бүхий нь арчилт массаж хийж байхад их юм шилзээ байр орж ирж дараах эмчилгээнүүдийг хийсэн юм. Эдцэм малчны хотод тоглож өссөн. Хүүхэд амьдралаасаа хүлцсэн хайрцыг нойтон цасаар үрж, мөстөд усан дээр дүрж ангаадаг Монгол аргыг сайн мэддэг байсан тус ус юм. Тэгээд ухаалаг өөжүү тавин ажиллаж байлаа. Боинцны хүний хэмч үлзий байр. Бүхнийг үзэхэд ухаангүй, бүхнийг хөшөж хөлдөж хөдөлгөөнгүй болсон тогшход тогтог гэж дуугарч байлаа. Сүрсүүц зарлахын эрхтний үйл ажиллагаа гүнзгий хямарч, амсгал тасалбал зүрхний сахалт сонсогдохгүй болсон байлаа. Ер нь амьд зэрэгх найдвар байгаагүй хэд болохоор байлаа. Хийч үлд хүүхдийн амьдралын эцсийн хувь зайлын төлөө годлог тасраагүй юм. Ингээд эмнэлгийн анхны тасчиг биеийн хэвийн халуунаас бага температурт аажим хэсгээс үүдлийг амьдралын чухал эрхтний үйл ажиллагааг сэргийлэх үүдлээ хасруулан явуулсан юм аа. Хотын хүртэн уустаа сүүлэгч болжин асарч дэлгэр нарыг яартаа авчруулан хүшиж хөдсөн бүхнийг баанад бусхуудан зэрж аадмаар усны температурыг бүлээсгэн нэмжмээс гоч цаг 30 минутын дараа гаргаж татхааны температурт дулаан хочиж хилэн дарын уулгасан горчин шинэ хийсэн юм аа. Хүлээсгэн шахаа сэргийлэх анхны тусламжаас олж цаг 30 минутын дараагаар хүүхдийн зүрхний цохилт минутанд хаяа ганц нэг удаа бүдэг сонсогдож улмаар 3 цагийн дараагаар минутанд 5-7 удаа сонсогдох төдий болсон юм. Ингээд бид уг байдлыг аймгийн нэгдсэн эмнэлгийн ерөнхий эмчт яаралтай мэдгэтгэл хүүхдийг авчир гэдэг шийдвэрс юм. Ингээд 1987 оны 1-р сарын 31-ний 12 цаг 30 минутанд бид хүүхдийг багамж Эрдэнэ очоод аймгийн нэгдсэн эмнэлгийн нэсэст өргөж өгсөн юм а. Амгийн нэгдсэн эмнэлгийн ихэмж хүүхдээ бүтгэд бүхийн цэв хөөтөн көсөнг мочиуд нь уурахгүй ар нь 100 нуруу гарын кокөнгийн тууралт үйлсэн цагнахад зөвсөд амьсгалын үйл ажиллагаа сонсогдохгүй байсан. Ингээд ихэмж Баатаржав албан цанарын хамтарч үзэж захын судас уу юу булчин тариак хийх боломжгүй учраас Эгмин дорп энд нэхэмж Баатаржав хатгалт хийж үзэхэд хар хөрөн өнгийн хөөтөн цус гарч байсан. Уг цусанд гуурс тавьж түүгээр Мөдөсгсэн шингэн залгад зүрх судас амьсгалын үйл ажиллагаа дэмжих, халдвар хордлох, өвчин намдах, цус үлэмлэлтийн эсрэг эмчилгээ, гормон эмчилгээ, витамин эмчилгээтэй хавсуулын эрчимтэй эрем зараатай хийсний үрдөнд 3-4 цагийн дараа күүхэд гинсэж уулах болж улмаар зүрх судас амьсгалын үйл ажиллагаа орж маргаашийн өглөөний 12 цаг гэхэд зүрх судас амьсгалын үйл ажиллагаа тэгсэж эрхтэн системүүдийн үйл ажиллагаа бүрэн сэргэсэн. Эрхтэн системүүдийн үйл ажиллагаа бүрэн сэргэж эргэх явцад Уушгинд хэржигнөр өсөх, бойлжих, өндөр халуурах, татал төвх зэрэг шинж тэмдгүүд гарсан боловч эдгээр шинж тэмдгүүд эрчим тэмцэлгээний үрдүнд амархан засарч байсан. Ингээд хүүхэд 3-5 хоног эмчилгээ хийгдэж, 7-р өдөрт бүрэн эдгэрч эрчим системүүдийн үйл ажиллагаанд ямар ч нэг эмгэг өөрчлөлт үүсээгүй учраас эмнэлгээс гаргасан. Ийм архинд дэлгэцсэн эцгийн алдаа ач дэмч асрагч соёлогч нарын энэрнгүй сэтгэл үеиггүй оролдлог самба зүтгэлээр зас зануулж чадсанаар мөнгө цаяахуу дахин төрсөн билээ. Хөрсөн хөлснийг ангаах малчин ардын уламжилт аргыг шинжлэх ухааны ололтонд хослон захистын үрдүнд их өссөн энэ ховор азтай тохиолдлын учир үндсийг манай эрдэмтэн мэргэд магадлан тайлж амьдралын чухам хэрэгцээ болгох нь лавтай.